мөнгө түнхийг дэмжигч хөөхөн мазалаа. Support Maza. Teso Properties. People first. Сэрэг клин хөгжөлтэй. Мөнх, мөнх тунх, хайртай тундаруухан. Тунх, мөнх тунх, марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх, ухаалыг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адад явдлинг ертөнцөөр, ичэдийн омоор, хамта айлан хамта баяжна. Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна, хамтаа тоглох өргөн бүтүүч байна. Атгаалчин хармагсын амнаас, хэрхэн яж мутрын гарч адхийг, манаа хөргөн сүүбөр хүчтэй бүхтүүд хайж одно. Бид адал ядлийн ертөн цор, ичэдийн омор, хамтаа айлан хамтаа баяжна. Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна, болохгүй гамхта. Харин тийм. Сони юм да. Байна уу? Байна уу? Оо. Оо хөрхи. Интернет нь тасарсан бөлгөө. Сая CTS-с мессеж ирж байна. Оо за за за. Тэгвэл Grimix-тэйгээ үргэлжлүүлээд ярилцгаах уу? Хинбэ. Харин хин бэ? За юу хэцгэнэ манайхаа? Оо хин. Оо. Оо цаака мэн мөн үү? Yeah. Yeah. Яг дику тотод эсэ. Найз минь ороод ирлээ. Тайд ингэж явж байсан юм бив. За найз нь юу юу болсон талаар гэлс яриад өхөө. Окей. За бид нэр Game Day гэдэг янзын тоглоом ихлүүлсэн. Open World тоглоом байгаа. Миний найз мэдэж байгаах. Тэгээд CTS-тэйгээ хамт бид хоёр нэг тал болоод мөнх тух цасган гурав нэг тал болсон. Бамбартай таарсан бид хоёр зүгтсэн. Хөөхөн чашхан гарч ирсэн. Бид хайрлсан. Ориг цасган гарч ирээд ууралсан. Тэгснэ хайрлсан. Найрамдаад явж байсан чинь Grimix-ийн хаант улсын урд ирсэн. CTS-ийн маань интернет тасарсан. CTS гарсан. Одоо чи ороод ирсэн. Хамт Grimix-тэй уулзсан. Окей. Ингээд үргэлжлүүлье. За юу хийж байгаа таид? Бид нар нэгтчихсэн. Улс орныг эзлэхэд л явж байна. Улс орон эзлэдэ. Ваа, бидний хүчийг хараад амар санагдахгүй байна уу? Бамра бэж. Наад ханы чинь цаана юу ч байж бид нөө. Нэрэ том ханы шүү. Грэми, миний найз хаалгаа нээхгүй мө? За одоохон. Бэж та. Ингээд та нар чинь түрүүн улс орон эзлэд явж гин гэсэн үү дээ? Бид нар энд ямар нэгэн асуудал үүсгэх гэж ирээгүй байгаа шүү. За баг ингээд Мексикийн stand up хийгээд байна уугүй юу? Мексик зогсолтод гурван тал биби өрөөгөө анилж зогсдог байгаа шүү. Танаар зургуулаа. Гэхдээ миний цэргийн хүч хэд дахин илүүгдгийг санаарай. За, бидэнд олон олон special items байгааг санаарай. За, надад ямар ямар item байгаа гэлээ. Би танарт ер нь бяцхан түүх ярьж өгье.
За юу яцхан гейм рүү дээ ингээд Grimix Gaming дээр ингээд цоо шинийг тоглоомыг За юу яцхан гейм рүү дээ ингээд Grimix Gaming дээр цоо шинийг тоглоомыг тоглож эхлэхэд бэлэн боллоо. За дүрмтэй танилцгинь үү? За Open World Game гинэ. Хээр талд ганцаараа ганц сүхтээ ёо сүртэй эхэлдэм биш. Хот байгуулна гэж чинь. За хотоо байгуулцаа хэлтэй тэгээ бүгдээрээ. За. Хамт байгуулах эсвэл дайсагнах гинэ. За би бол ерөөсөй дайсагнах юм байна уу? Ёо нэрэл хээр талд ганцаархна ганц сүхтээ эхэлж идэг нас. Хүй Грэми! Түүх ярина гэснээ стрим хийгээд ах юм. Үу тийм биш. Бидэнд нөхөрсөг байдлаар шийдэх арга байхгүй юу? Би хаалга нээх юм бол та нар дайрах эсхийг би яаж мэдэх юм? Бидэнд итгэл хэрэгтэй болох нь дээ. Хідүүлийн нийлвэл янзын өчрөхөг болно даа угна. Угнач тийм л дээ. Гэхдээ юм гэдэг чинь бас эвгүй шүү дээ. Гинт доторх геймер нь гарч ирснээр дайраад эхлүүл яах юм? Зяад! Тэгвэл бид нар найрамдлын бэлэг өгөөл яаж вэ? Peace offering. За. Би нэг нь түүх ярьж өг. За, цэрэгэ бэлдэж аваад нэг дан хийдэг байх та тий. Одоо уг нь хоёр тусгай цэрэг гараад ирвэл яг боллоо л доо. Ойрт бороо орж ирэх усны цэрэг бэлдэж тийм үү? Усны цэрэг гинэ. Ажилчид бэлдэж аваад усанд явсан дээр ч юм уу? Ер нь Minecraft. Оо биш ээ. Гейм дэй дээр ер нь цаг агаарын асуудал аягүй хүүсдэг юм шүү. Хей, Грэми! Дахиад л стрим хийгээд яваад байна штэ. Оо. За миний өгшөө, чамд юу хэрэгтэй байна? За, би сая уг нь газар тариал хийх гэсэн чинь манай энэ газар ерөөсө бороо ордгоо. Хоо! Би газар тариаланда янзын штэ. Үй, тэгвэл хамт тариалын хэл та. За тий, хаалга онголгоч. Аа, тэгэж ярихгүй. Шууд орж ирэх гэж шít. За, бороо оруулдаг нэг айтэм байгаа. Ямар айтэм байна? Эндээс нилээн хол байгаа хаа. Нэг даалгавар биелүүлчих юм бол сүмбэгийн бороо оруулдаг хурганы арсыг авч болдог хоггүй. Хөөх, нөгөө алтан өргөө гээд дээр үеийн кинон дээр гардаг уу? Аха, та нар үзчихсэн юм уу? Үзчихсэн шít. Монголын топ magical fantasy кино дөө баг. Тим шүү. Ит шидтэй гайхалтай зүйлс гардаг кино юм лээ. Тэрэн дээр гардаг Йоров Йомба гээд хоёр ахын тест янзын гараад байдаг те. Та тийшт айгүй бүтлгүй нөхдөг те. Бараг эсрэг дөрөвчтэй те. Гэхдээ төгсгөлд нь ухаараа тусалдаг те. Би тэр киног үзээгүй те. За, сүмбэгийн бороо оруулдаг хоньны арс гээд байгаа. Тэрийг л олж авах хэрэгтэй байна да. Хаанаас олох вэ? За би ер нь даалгаврынхын зааварчлагыг явуулъя заяа. Алс олон улсын цан агуу хүчит сүмбэгийн ариун их баялаг бий. Гэр шидэд эрдэнсийг өөрийн болгож чадвал асар их хүчийг агуулна. Алга буулгах шидэд малгай. Хүний цамхаг баригч алтан алх. Бороо оруулагч шидэд хурганы арьс. Гисэн гурван шидэд эрдэн бий. Гэвч тэр гурван эрднийг авахын тулд хүчит ёрвийн үе, хүүдгэр ямбогийн үе мэргэн ардын шидэдний үеийг давах шаардлагатай юм. Хизүүгийн төвшин 4-р зэрэг. Та бүхэндээ амжилт хүсье. Газрын зургийг хүлээн авна. Хүүх! Ийм гоё даалгавар бас гейндейд байд юм уу? Йоо! Янзын адал явдалтай юм биш үү? Харин тийм. Бараг хідүүлээ энэ үеийг давах гэж нийлсэн юм шүү. Зя тэгвэл үчээ базаагаад хөдөлцгөөх үү те? Тэгээ, тунха! I am so pumped, pumped, pumped! We are so pumped, pumped, pumped! I am so pumped, pumped, pumped! You are so pumped, pumped, pumped! We are so pumped, pumped, pumped! You are so pumped, pumped, pumped! I feel so dumped, dumped, dumped! Би нэх гоё юмнаас оцрогэд байгаа юм шиг мэдрэмж төрөх юм. Тэгвэл хамт явж даалгавар бэлдлээ.
За гараад ирээ. Хамтдаа явж даалгавар бийлүүлээ л дээ. За идэлчнээгээ санаа зовоод байгаа юм бол бид нэр цэргийн локлж ил дээ. Чи бас зевсэг цэрэг төвчч. Тэгвэл аюулгүй болт үзтээ. Тэгье Грэми гараад ирээ. Бахан гойлгцэн чинь бүр хэцэн сохны. За за төвчлээ. Окей, бид нар бас төвчлээ. Идэхгүй болголоо. Яа, хитүүлээч. Уучиг нуулах нь дээ. Харин тийм, яндын ч юм болох нь дээ. Яа, яагаад нэг л анги дуусах гэдэг юм шиг текстүүд яваад байна аа? Яг сонирхолтой болох гэж явах тоо. Харин тийм, уг нь цаашлаад үе давснаа нөгөө айтунуудыг ч наваад хамт. За, come on guys. Ингээд гоё үргэлттэй хэсэг дээр дуусах гоё үүдэг зүтээ. Дараа анги дээр янзын юм болон цаа. Би амлая. Оо тий, манай найруулагч уншаарай гэд надад нэг цаас өгсөн шүү. Game Day-ийн ангиудыг маань дэмжин гаргасан Art Kids application доо. Бэрло. Одоо яг аав ээжтэй хилээд бүртгүүлээд аваарай. Миний найзууд. Дотор нь бүр зөндөө олон гоё юм байдсан байлээ шүү. Аригато айкозаймас. А бас баян хамт байдаг саппорт маза даан баярлаа. Мөн биднийг үргэлж дэмжиж байдаг Тесо Пропертисийн ах гэж нартаан баярлаа. Тэгээд хүүх яасан их хүм бэ? Модын бол дах даан баярлаа. Бойк ах даан баярлаа. Бойк ах дах дах. Тэгээд энэ завшааныг дашрамд хинти амигт суугаа. Хатчин хар махсын амнас хитгэн яж мотлон гарч атхиг мана хөрх супер хүчтэй хүүхдүүд хайж одно саппорт маца бис бис найзуда би танарт бис бис хуй найзуда бис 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 ой хуй бис бис ёй ингээд дашаараа тахт ингээд ахгүй те. За өнөөдөр миний найз Басар бит хоёр олон нийтийн сүлжээг хэрхэн ашигладгаа үзүүлье. Пс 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 пс. Хейо хейо. Ой. Би бас тэгээд тахгүй юу? За тэгье. За интернет орчинд хүмүүсийн хэрэглэдэг хайгууд байдаг та. Instagram, Facebook, TikTok гэх мэтлэн. За эдгээр олон нийтийн сүлжээний хайгууд нь 13-аас дээш насныхан хэрэглэдэг зориулттай байгаа юм шүү. Гэхдээ аав ээжийнхээ хаягаар ч юм уу өөрийнхөө хаягаар нэгэд хэргэлдэг хүүхдүүд бас байдаг шүү дээ. Тийм тохиолдолд яах вэ? Саппорт маза. Хэрв тийм тохиолдолд аль болох таньдаг хүмүүстэйгэл олон нийтийн сүлжээд найзууд болоорой. Бидний танихгүй маш олон хүмүүс байгаа шүү дээ. Одоо жишээ нь Сэну, юу энэ? Юу хийж байна? Утасныхаа дугаараа өгөөч. Гой зургаа явуулаач. Танаа хаана байдаг вэ? Ийм төрлийн чаднууд ирвэл шууд бүп аав ээжтэй эсвэл гэр ихнийхээ том хүнд чадаа үзүүл. Бүп эсвэл блок. Эйда сэтгэл амар шүү дээ. За ямар нэгэн бичлэг үзэх тал дээр бол найзуудаа өөрсдийгөө хөгжүүлэх танин мэдэхүүн бичлэгүүдийг үзэж агараа. Мөн чөлөөт цагаараа 30 минут ч юм уу хамгийн дуртай хүүхэлдэйн киногоо үзэж болно шүү дээ. Хэрвээ янз бүрийн сонирн бичлэг гараад ирвэл яах вэ? Бүп! Гэр ихнийхээ аль нэг том хүн дээр очоод миний утасны хүүхдийн гормыг асаагаад өгөөч гэж хэл. Эсвэл бүп! Гэр ихэндээ ийм сонирн бичлэг гарч ирээд байна гэдгээ шууд мэдэгдэж агараа. За тэгээд интернет орчинд цагаа зөв зарцуулж соёлтой найрсаг байх нь илүү гоё юм шүү дээ. Яа, хоёлаа баг реклам шиг ороод ирсэн үгүй юу? Харин тийм дээ. За тэгээд манай хэд ойлгосон бах уу? Мундаг юм чинь. За тийм дээ. За за, дараа үзье. Бай. Бай. Саппорт маца. Гэртүү? Гэртүү. За, манайхан байж гараа. Хонх дугарч байна. Окей.
Сайн байна уу? Мөнх түүхэн шинэ жилийн бэлгийн багцыг хүргэж ирлээ. Вау! Ямар гоё бэ? Бэлгийн багц гинүү? Бэлгийн багц гаргасан багта. Оо, ямар гоорхон болцсон юм бэ? Энэ аяг маяг яран зү юм байна. За, та сайхан баярлаарай. Шинэ оны мэд хүргэе. Ийм хурдан хүргэж өгсөнд баярлалаа. За, басар бид нарыг сонсчихсныг мэдээгүй байгаа ах шүү. Харин тийм. За, би ирчлээ шүү. Манайхаа үргэлжлүүлээ тоглох уу? Тэгээ тэгээ басраа. Сайн хий ирсэн. Оо, хин ч биш ээ. Бэлгийн багц ч юм уу? Юу лээ? Оо! Та нар сүрприз олох гэж байхад та. Би мөнх түүхийн шинэ бэлгийн багц хийлгэсэн. Та нарт бас хүргүүлсэн байгаа шүү. Одоо бараг л хонх дугарх баг. Хөөх! Вау! Ямар гоё юм бэ? Басрын бэлгийн багцыг хийвэл бултал нь хийн шүү дээ. Мөнх түүхийн бэлгийн багц гарсан байгаа шүү. Та гэр үцэг эмээн рүү ороод шууд захиалаад авах боломжтой. Бэлгэн дотор юу юу орсон гэж бодож байна. Үнэхээр сайхан байна. За тэгээд миний найзууд мөнх түнхийнхаа бэлгийн багцыг захиалаад аваарай. Хайртай шүү. Яг одоо ээж авдаа очиж хэлээ. Энийг авъя гэдэг.